Манай улсад алт мөнгө үнэт чулуу худалдаа эрхлэгчдийн бүртгэл, мэдээлэл, татварын тайлан зэрэг тодорхой мэдээлэл огт байгаагүй. Үндсэндээ энэ чиглэлийн худалдаа ямар ч хяналтгүй байсан юм а. Өнгөрсөн оноос хийж эхэлсэн бүртгэлийн үр дүнд өнөөдрийн байдлаар 464 иргэн аж ахуй нэгжийг тоолж бүртгэжүүлээд байна. Энэ хүрээнд нийтдээ 868.5 тэрбум төгрөгийн арилжаа хийсэн байна. Тодруулбал 464.3 тэрбум төгрөгийн үнэт металл худалдаж 404.2 тэрбум төгрөгийн үнэт металл худалдаа авсан байна. Энэ бол зөвхөн бүртгэлжүүлж эхэлснээс хойш тооцогдож байгаа хөрөнгийн хэмжээ юм а. Яагаад иргэний тоо их байгаа вэ? Нэг хуулийн этгээдийн нэр дээрээ ажиллаад явжсэн бол иргэнээрээ илүү авах нь зөв юм байна. Яг л би зөвхөн энэ лангуун дээр зогсож байгаа учраас гэдэг утгаараа ингээд иргэнээр авсан тохиолдлууд одоо байгаа. А бид нар цаашдаа үзэж байгаа нь үнэхээр иргэнээрээ байх нь зөв хуулийн этгээдээр байх нь зөв гэдэг бас энэ бүртгэлжүүлэлтийн ажил маань бас ингээд төгс арай болоогүй ямар ч юмсан дундаа ороод явж гэнэ гэсэн үг. ФАТ-аас өгсөн зөвлөмжийн дагуу 2020 оны 5 дугаар сараас алт мөнгө, үнэт эдлэл, металл, үнэт чулуу болон тэдгээрээр хийсэн эдлэлийн арилжаа эрхлэгчдэд тусгай зөвшөөрөл олгож эхэлсэн. Олгосон зөвшөөрөлд улсын бүртгэлийн ерхий газар гэрчилгээнд тэмдэглэлээ хийж баталгаажуулна. Ингэснээр бүртгэл нэгдсэн системд орох боломжтой болох юм а. Санхүүгийн зохицуулах хорооноос тусгай зөвшөөрөл гараад улсын бүртгэлийн ерхий газар ажлын 15 хоногийн дотор бүртгүүлэх үүрэгтэй. А тэр дагуу бүртгүүлэг бол зөрчлийн хуулиар 561-ээр торох тийм шийдэлтэй байдаг болохоор заавалжгүй улсын бүртгэлд бүртгүүлд үйл ажиллагаанд мөрдөж өгнө гэсэн. Эргэлтийн хөрөнгийн хэмжээ их хэрнээ бүртгэлгүй байдаг энэ бизнесийг бүртгэлжүүлснээр улсад төвлөрөх татварын хэмжээ нэмэгдэнэ. Худалдаа эрхлэгч иргэн аж ахуй нэгжид QR код байрлуулж олс орлогоос нь 10 болон 25% татварыг шатлалтайгаар ногдуулах юм а. Өмнө нь бол энэ худалдаа эрхлэгчд маань лангуугаар үйл ажиллагаа явуулагч буюу хамгийн бага хуваар одоо татварыг төлж явж байсан. За энэ мэдээллийг солилцоод ер нь QR кодыг үүсгэх татварын албанд бүртгэлийг мэдээллийг үнэн зөв авснаар тухайн иргэд бол зөвхөн одоо хамгийн бага хэмжээгээр татвар төлөх биш тухайн баримтаараа үүсгэх нь орлого нь бүртгэгдэн орлогоосоо одоо хууль заасан нөхцөл шаардлагыг хангасан зардал байна уу төлбөрийн баримтаар баталгаажсан зардлыг заавал асуулж байгаа тийм ээ хэрвээ баталгаажаагүй бол энэ маань хасагдахгүй зардалд ороод татварыг нэмж төлүүлж байгаа. Далд эдийн засаг гэж нэрлэгдэд байгаа хөрөнгийг ил болгож тайлан тооцоо татварын системийг нэвтрүүлэхгүй бол эх онд олон улсын санхүүгийн байгууллагаас дахин хориг тавих эрсдэл байна гэж шинжээчд харж байна. Эхний ээлжинд бүртгэл хийсэн одоо бүртгэлтэй байгаа иргэн аж ахуй нэгжээс татвар төвлөрүүлж үйл ажиллагааны мэдээллийг нэгтгэх ажил үргэлжлэх юм а.